Яг одоо Сэтгэцэг хэмээн сайтаас татаж авсан дууг сонсож байна. Бодож байгаа юм бэ? Энийгээд л байх юм, чамайг дагаад намун байгаль инээ. Намун байгалаа дагаад хотын маань иргэд инээ. Энэ бүх баяр баясгалан мөчиг шалтгаан. Миний тэргээр би юутай азтай, юутай хангалуун. Хошин шог олныг ярьж хоолойны чинь дууг нь чангалыг. Аз жаргалыг хэн мартсан тэр сонсог. Чиний инээд маш их хэрэгтэй. Энэ орчлонд инээгээд бай. Энэ хоёрыг авлига авдаггүй болтол хойд Солонгос хорвоо дэлхийд хаалга онгойлготол төрийн толгойд байгаа хужаа нар Монгол болтол бидний Houston хар тамхи нас гартал инээгээрэй, инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэг инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэг инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэгэнд инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэгэнд чи инээх ёстой, эмэгтэй хүн инээх ёстой гэх хууль гаргая. Эмэгтэй минь инээх тал дээр битгий гуйлгаарай. Инээхийг чинь сонсоод дуулгавартай болсон залуу тасан дуулгахгүй байх даалгавартай. Хорон санаа агуулсан хогийн гарууд их би хот хот инээ чамайг хэзээ ч даруулахгүй зөвхөн чи инээ. Уулын чинээ, урсгал голын чинээ, Монгол бүсгүйн чимээ. Энэ л зөвхөн чимээгүй хов хосноос имэн, чимээгүй хов хосны гүргээж чимэн инээ. Үгсэн сэтгэлийн минь амь оруул, хямралыг бүх хямруул, хямруул, yeah. Инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэг инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн Та яг одоо Сэтгэцэг хэмээн сайтаас татаж авсан дууг сонсож байна. Бол нэг л биш шүү. Хэн нэгэнд инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэгэнд инээ чи эргүүлж хариу нэг хэрэггүй хатлаа. Үүнийг хүч хэрэглэхгүйгээр алхандаа багтаан эмэгтэй хүн инээх нь энэ хорвоогийн хамгийн сайхан нүгээр чи уулыг дурааж эсвэл их тайвныг авчирч чадна. Ийм ариухан зүйлэн өмнөөс гардалаа цөөхлөхгүй. Ахиад нулимс чинь үзэхийн оронд үсний дээр байлгүй. Ердөө жаахан хичээл зүтгэл шаардна. Харин тэр чинь хамгийн том хөрөнгө оруулалт байх болно. Тэр хүний гомдох гээгүй юм бол инээ. Энэ баялаг биш чи л байхад баян чинээ л бүхний учир шалтгаан болсон. Эмэгтэй чи сэтгэлээр чинь инээлэхийн тулд юу хийх хэрэгтэй гэхэл инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд инээхгүй бол нэг л биш шүү. Хэн нэг инээгээрэй энэ л биш шүү. Энэ инээд.